안녕하세요. За сайн байцгаана уу? 네, 반갑습니다. 나 이렇게 만나 왔습니다. 뵙게 되어서 너무 Та 반갑습니다. бүхэндээ уулзсандаа маш их баяртай байна. 오늘 복음 사경에는 아주 중요한 의미가 있습니다. За тий өнөөдрийн сайн мэдээний конференцэд болохоор маш утга учиртай цагууд байх болно. 여러분 뒤에 한번 보시겠어요? Та нар арагшаа нэг хараад үзэх үү? 저 원래 뒤에는 햄버거와 피자를 파는 곳입니다. Уг нь бол энэ ард бол тэ нөө пицца, гамбургер ингээд зардаг тийм газар байгаа. 예, 배고플 때 먹으면 아주 맛있는 피자죠. За өссөн үедээ идэх юм бол маш амттай пицца зардаг газар байгаа. 근데 아무리 맛있는 음식도 한 끼가 지나면 다시 배고프게 됩니다. Гэхдээ хичнээн амттай хоол байсан ч гэсэн хоол идэх цагаасаа хойштой хугацаа өнгөрөх юм бол дахиад үлсдэг. 그래서 우리는 매 끼 또 새로운 것을 먹어야 됩니다. Тийм учраас бид нар тэ үргэлжлүүлэн цаг бүртээ өглөө өдөр орой хоол идсээр байх хэрэгтэй. 또 목이 마르면은 또 물이나 음료를 찾게 되죠. Тэгээ бас ам цангах юм бол тэ уух юм ундаа ус тэ олж уудаг. 그러나 또 몇 시간이 지나면 갈증을 느끼게 됩니다. Тэгээ дахиад хэдэн цаг өнгөрөх юм бол юу вэ? Дахиад цангаж эхэлдэг. 그러나 우리의 영혼을 영원토록 배부르게 하고 적셔줄 수 있는 것이 있어요. Гэхдээ бидний сүнсийг тэ мөнхөд тэ цатгалан байлгаж дүүргэж байлгадаг нэг зүйл байгаа. 그것이 바로 예수님의 말씀입니다. Тэр бол Есүсийн үг юм аа. 아직 예수님을 모르시면은 오늘 이 시간에 예수님을 꼭 만나시기를 간절히 바라겠습니다. Тэгээ одоохондоо Есүсийг мэдхгүй байгаа бол өнөөдрийн энэ цагаар дамжуулан заавал Есүстэй уулзаасай гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. 자, 오늘 PPT 좀 들어주시겠어요? 자, 오늘 제가 할 강의는 우리 인체가 어떻게 구성되어 있는지를 한번 알아보도록 하겠습니다. За өнөөдөр миний заах хичээл болохоор лекц маань болохоор бидний хүний бие махбод маань те ямар бүтцтэй байдаг талаар хуваалцуулна. 예, 그래서 우리 인체를 신묘막측한 인체로 제가 표기를 했습니다. За тэгээ бидний бие махбодыг би юу гэж илэрхийлсэн бэхээр гайхамшигтай бөгөөд аимшигтай бие махбод юм а гэж илэрхийлсэн байна. 우리는 우리 인체에 대해서 얼마나 알고 계십니까? За бид нар тэгвэл өөрийнхөө бие махбодын талаар хэр сайн мэдж байгаа вэ? 이 안에 얼마나 놀라운 것이 있는지 오늘 다시 한번 알아보는 시간이 되겠습니다. Тэгээ бидний дотор ямар гайхалтай зүйлүүд байдаг вэ гэдгийг өнөөдрийн цагаар дахин та бүхэндээ хуваалцуулнаа. 자, 네, 자 오늘 성경은 태초에 하나님이 천지를 창조하셨다고 얘기를 하고 있어요. За Библиэлд болохоор эхэнд бурхан Тэнгэр газрыг бүтээжээ гэж гардаг байгаа. 여러분 그걸 믿으십니까? Та бүхэн энэ зүйлд итгэж байгаа юу? 여러분 창조되었다라고 하는 것은 뭐냐면 설계되었다라고 하는 의미예요. Бүтээгдсэн гэдэг нь юу гэсэн үг вэ? Тэ ингээд би зохион бүтээгдэж тэ гар бие оролцож зохион бүтээгдсэн гэсэн утгатай. 어떻게 하다가 보니까 우연히 생겨난 것이 아니라 어떤 목적을 가지고 아주 정교하게 그 의도대로 만들어진 것이 창조입니다. Ямар нэгэн санаандгүй байдлаар гів гинэт бий болсон биш харин ямар нэгэн санаатайгаар зорилгын дагуу бүтээгдсэн гэсэн утгыг агуулж байгаа. 여러분 여기 두 개의 사진이 있죠. За энд хоёр зураг байна. 어떤 것이 설계되고 창조된 것입니까? За аль нь яг тэ зохион бүтээгдсэн гэж харагдаж байна. 왼쪽에 있는 사진은 멋있지만 이것은 사람이 의도로 만든 것이 아닙니다. За зүүн талд байгаа зураг нь маш гоё сайхан харагдаж байгаа ч гэсэн энэ бол тэ хүний гараар ч юм уу тэ зохион бүтээгдсэн зүйл биш. 비가 오고 바람이 불어서 그게 자연스럽게 이렇게 만들어진 거예요. Тэгээ цас ороод тэ бороо ороод тэ ингээ байгалийн шалгарлаар аянда ийм бий болсон. 그러나 오른쪽에 있는 것은 사람이 하나하나 그 의도를 가지고 만들어진 것입니다. Харин баруун талд байгаа зурган дээр хийх болохоор хүн тэ ямар нэгэн санаа зорилгын дагуу зохион бүтээсэн зүйл байна. 이와 같이 모든 물건들은 안 되는데 이렇게 잠깐만요. 이거를 할 때 저기서 만지면 안 돼요. 얘기 좀 해줘요. нөгөө хөрөхгүй пипипэнд нь хөрөхгүй байж өгөөрэй. 자, 우리가 타고 다니는 자동차는 누군가에 의해서 설계되고 만들어졌죠. За бидний уунж явдаг машин ч гэсэндээ хин нэгний тэ гараар дамжуулан хин нэгний дамжуулан зохион бүтээгдсэн. 우리는 자동차를 타고 다니면서 이게 우연히 만들어졌다고 하지 않아요. Бид нар машин суугаад явдаг тэ харин энэ зүйлийг бид нар санаандгүй бий болцсон гэж ярьдгүй шүү дээ.
이렇게 높은 건물도 이게 우연히 만들어진 것이 아닙니다. За ийм өндөр барилга ч гэсэндээ санаандгүй бий болоогүй. 누군가가 설계를 하고 여기에 불을 달고 또 모든 것들을 만들었죠. За хин нэгэндээ зохион бүтээгээ загварчлыг гаргаад бий болгосон зүйл. 모든 건물은 이렇게 왼쪽에 보는 바와 같이 설계 도면이 있습니다. За бүх барилгуудад тэ яг зүүн талд нь харагдаж байгаа шиг ийм зураг төсөл зургууд байгаа. 자, 여기에 보는 사진은 세상에서 가장 복잡한 시계예요. За энд байгаа цагийг харах юм бол энэ дэлхийн хамгийн маш хэцүү тэ зохион бүтээгдсэн цаг байна. 아주 정교한 기계들로 잘 설계되어져서 만들어진 것입니다. Тэгээ маш нарийн тэ тооны төхөөрөмжүүдээр дамжуулан зохион бүтээгдсэн цаг байна. 제가 이 시계가 우연히 만들어졌다고 하면 여러분 믿으시겠습니까? За би энэ цагийг зүгээр санаандгүй бий болцсон штэ гэж хэлвэл та нар итгэх үү? 아무도 믿지 않을 거예요. Хин ч итгэхгүй штэ тэ. 자, 그러면 우리 생명은 어떻습니까? Тэгвэл бидний одоо амь ямар байдаг вэ? 여러분의 몸에 있는 세포 하나하나에는 설계도가 들어 있어요. Та бүхний дотор байгаа эс болгонд тэ бас нэг ийм зураг төсөл байгаа. 그 설계도를 책으로 만든다면 이 안을 다 채우고도 공간이 모자랄 거예요. Тэгээ тэр бүхий зохион байгуулалтуудыг тэ номоор илэрхийлж бичнэ гэх юм бол энэ дотор ингээд тэ дүүргсэн ч гэсэн хүрэлцэхгүй. 현대 과학은 이 설계도를 다 해독을 이미 마쳤습니다. Тэгээд одоогийн шинжлэх ухаанаар тэ аль хэдийн энэ зураг төсөл зохион байгуулалтыг аль хэдийн нотож 그- гаргасан байна. 그것을 DNA라고 부릅니다. За энэ зүйлийг болохоор DNA гэж гэж нэрлэж байгаа. 예, 이 DNA가 있다라고 하는 것은 우리가 설계되고 만들어졌다라는 의미예요. Тэгээ энэ DNA байгаа гэдэг нь юу гэсэн үг вэ? Бид нар ч гэсэндээ тэ зохион бүтээгдсэн гэсэн утгыг бас агуулж байгаа. 아주 작은 박테리아가 있습니다. За маш жижигхэн бактери байна. 이 박테리아는 꼬리를 가지고 움직여요. За энэ бактерийн хувьд болохоор ингээд сүүлтэй байгаа. Тэгээ сүүлээрээ ингээд хөдөлж явдаг. 자, 근데 이 꼬리에 있는 어떤 모터가 있는데 한번 이거를 살펴보도록 할게요. За энэ одоо сүүлэнд нь бас ийм мотор гэдэг зүйл байгаа. Энэ зүйлийн талаар хамтдаа харъя. 이 꼬리에 있는 그 박테리아의 꼬리에 있는 것은 1분에 10,000번을 회전을 합니다. За энэ бактерийн сүүлэнд байгаа энэ мотор маань бол энэ сүүл маань болохоор 1 минутанд 10,000 удаа эргэжийдэг. 여러분이 타고 다니는 자동차를 가만히 보면 이렇게 분당 회전수라고 하는 것이 나오는데요. За тэгээд бас та бүхний унж байгаа машиныг харах юм бол тэ ингээ хурд хэмжигч байгаа. 시속 100km로 다닐 때 엔진의 회전수가 한 3,000에서 2,000 정도 사이예요. За тэгээд энэ 100 км хурдтайгаар явхад болохоор энэ одоо 엔진이 болохоор ингээ одоо эргэлт тоон болохоор 3,000 네, 3,000번. 1분에 3,000번. 1 минутанд 3,000 удаа эргэлзэж идэг. 자, 그런데 이 박테리아 꼬리에 있는 모터는 1분에 10,000번을 회전할 수가 있어요. Тэгсэн чинь энэ бактерийн сүүлэнд байгаа мотор нь яадаг вэ гэхээр тэр сүүлээ 1 минутанд 10,000 удаа эргэлдэж байгаа. 예, 이것은 단백질로 만들어진 모터입니다. Энэ болохоор ингээд уургаар ингээд бий болсон одоо мотор байна. 자, 이게 그 박테리아 꼬리에 있는 모터인데요. 인간이 만든 모터랑 너무 비슷하죠. За энэ бактерийн сүүлэнд байгаа мотор байгаа. Энэ болохоор хүний бүтээсэн мотортой маш адил төстэй байгаа. 이렇게 눈에 보이지도 않는 박테리아 꼬리에 있는 모터가 이렇게 정교하게 설계되어 있습니다. Бидний нүдэнд харагдгүй энэ бактерийн сүүлэнд байгаа энэ мотор маань ийм маш нарийн бүтцтэйгээр зохион бүтээгдсэн байна. 이것이 우연히 만들어졌다고 하면 여러분 믿으시겠습니까? Энэ зүйлийг санаандгүй бий болсон гэж хэлвэл та нар итгэх үү? 아니에요. 누군가가 아주 지혜로운 사람이 이것을 설계를 한 것이죠. Тийм биш шүү дээ. Хин нэгэн маш мэрэгэн ухаантай нэгэн энэ зүйлийг зохион бүтээсэн байгаа. 자, 그러면 우리의 인체는 어떨까 한번 오늘 보겠습니다. За тэгвэл бидний бие махбод те ямар бүтцтэй вэ гэдэг юмнуудыг хамтдаа үзье. 우리가 가지고 있는 수많은 그런 기관들이 있는데 오늘은 귀와 눈에 대해서만 살펴볼 겁니다. За бидний дотор маш олон эргэтнүүд байгаа те. Энэ дундаас бүгдээрээ өнөөдөр чих болон нүдний талаар үзье. 여러분 다 귀가 다 가지고 있으시죠? За та нар бүгдээрээ хоёр чихтэй үсттэй. 자, 이것이 얼마나 정교하고 잘 만들어진 귀인지 한번 살펴보도록 할게요. За энэ чих маань ямар нарийн бүтцтэйгээр зохион бүтээгдсэн бэ гэдгийг хамтдаа үзье. 자, 먼저 이 바깥에 있는 귓바퀴가 있죠. За тэгээд эхлээд энэ чихний дэлбэ гэж байгаа. 이것은 소리를 잘 듣게 하기 위해서 이렇게 정교하게 만들어진 것입니다. За энэ чихний дэлбэ маань те дуу чимээг маш сайн сонсохын тулд яг ийм бүтцтэйгээр бүтээгдсэн. 우리가 소리가 안 들릴 때는 이렇게 손에 귀에다가 더 대면 잘 들리죠. Тэгээд бид нар ингээд те сайн сонсохгүй үедээ ингээд чихэн дээр ингээд гараа ингээд хүргээ ингэх юм бол илүү сайн сонсогдно. 예, 그와 같이 이 귓바퀴가 있어서 다른 소리를 아주 잘 들릴 수 있도록 만들어진 것이에요.
Яг үүнтэй адилхан яг бидний чихний дэлбэ гэж байгаа учраас энэ үгээр дамжуулан босод дуу шимийг маш сайн сонсохоор бүтээгдсэн. 자, 이 귀 바퀴를 통과한 소리는 이제 안쪽으로 들어가게 되는데 그것을 우리는 귀의 길이라고 합니다. За тэгээд чихний дэлбэгээ дамжуулан бидний дотор ингээд дуу чимээ чихэн дотор маань орж байгаа тий. Тэгээд энэ орж байгаа тэр сувгийг болохоор чихний сув гэж нэрлэж байгаа. 이 웨이도는 마치 동굴과 같이 생겼어요. Тэгээд энэ чихний сув маань яг ингээд агуу шиг тийм зохион бүтээгдсэн. 그 소리가 이 웨이도를 지나갈 때 울려가지고 소리가 더 크게 증폭이 되는 것입니다. Тэгээд энэ чихний сувгаар дуу чимээ орох үедээ ингээд цуурайтаад дуун маань илүү өсөж нэмэгдэж байгаа. 여러분 우리가 동굴에서 소리를 지르면 그것이 울리죠. Та нар агуу дотор ороод хашгирах юм бол тэгээд тэр нь илүү чанга сонсогддог үстэй. 그와 같이 이 소리가 귀에 칠 때? 들어갈 때 소리가 울리도록 되어 있는 것입니다. Тэг түүнтэй адилхан бидний чихэнд дуу чимээ орох үед яг ийм цуурайтахаар ингэж бүтээгдсэн байгаа. 예. 그래서 목소리 사람의 목소리에 해당하는 영역이 크게 증폭이 되는 그런 구조로 되어 있습니다. За тэгээд бидний тэг ингээд дуу чимээнд болохоор яг ингэж дуу авиг ингээд сонсохоор ингээд бүтээгдсэн байгаа. 그리고 이 안에 우리가 귀지라고 하는 것이 있죠. За тэгээд дотогшоо ингээд бүр нарийн үзэх юм бол дотор чихний хулх гэж байгаа. 사람들은 이 귀지가 더럽다고 파내기도 하는데요. За бид нар ингээд чихнийхээ хулхыг тэ бохир заваа ингээд ухаал гаргаж хайдаг штэ. 사실은 이게 스폰지와 같아서 물이 들어가거나 벌레가 들어갈 때 귀를 보호하는 역할을 하고 있습니다. Тэгээ яг үнэндээ энэ чихний хулх маань болохоор тэ бидний дотор ус орох үед ч юм уу тэ одоо ямар нэгэн хорхоо орох үед хамгаалдаг хулх маань усыг өөртөө шингээж идэг. 그래서 귀지를 너무 많이 파내면은 나중에 문제가 생길 수도 Тийм 있어요. учраас чихнийхээ хулхийг маш ихээр бүгднгийн аавыг авч болохгүй байх нь шүү дээ тий. Тэгэхээр асуудал дараа нь гарна гэсэн. 자, 이렇게 들어간 소리는 이제 고막에 들어가게 됩니다. За тэгээд ингээд чихэн дотор орсон дуу чимээ маань цаашлаад чихний хингэрт хүрнэ. 고막은 공기의 진동을 인체 조직으로 바꾸는 그런 조직이에요. За энэ чихний хингэрэг болохоор одоо агаарын одоо чичиргээг болохоор хүний махан биеийн тий биеийн одоо чичиргээ болгон хувиргаж байгаа. 이렇게 고막은 굉장히 얇은 막으로 되어 있습니다. За энэ чихний хингэрэг болохоор маш нимгэн бүтэцтэй байна. 그리고 이것이 손상이 되더라도 바로 회복할 수 있도록 되어 있어요. Тэгээ чихний хингэрэг цоорсон ч гэсэндээ гимтсэн ч гэсэн дахин сэргээгдэх боломжтой. 그리고 이 고막에서 에너지를 15배 정도 증폭할 수 있다고 합니다. Тэгээ бас энэ хингэргээстэй дууны энергийг тэ 15 дахин өсгөх боломжтой. 그래서 이와 같이 아주 작은 소리라도 바늘 떨어지는 소리라도 우리 귀에서 들을 수가 있는 겁니다. Тийм учраас тэ бид нар маш тэ сул чимээг ч гэсэндээ зүү унах чимээг ч гэсэн бидний чих бас сонсох боломжтой гэсэн. 그리고 이 고막을 지나가면 이제 그 소리를 더 증폭시키는 그런 조직이 있어요. За тэ чихний хингэргийг өнгөрөөд тэгээ дахиад бидний дотроос дуу чимээг тэ бас дахин сонсох өсөх боломжтой бас эргэтнүүд байгаа. 이것은 뼈로 이루어져 있는데요. За тэ энэ эргэтэн маань тэ яснаас бүтсэн байгаа. 이렇게 작게 생겼습니다. Тэгээ маш жижигхэн яс байна. 이렇게 작은 뼈가 여러분 귀 속에 다 있습니다. Ийм жижигхэн яснууд та бүхний чихэн дотор байгаа гэсэн үг. 자, 이것이 고막의 진동을 청신경으로 보내주는 그런 역할을 합니다. За энэ яс маань болохоор тэ хингэргийн чичиргээг болохоор одоо мэдрэл рүү ингээд дамжуулах үүргийг гүйцэтгэдэг. 이거 원래 움직이는 건데 안 나오네요. Энэ 자, ингээд 요걸 өгсөн. 이렇게 하면 이 뼈가 움직여 가지고 이거를 이제 청신경 청세포로 보내주는 역할을 합니다. За тэгээд энэ яс нь одоо хоёр яс маань тэ хоорондоо ингээд чичиргээдтэй ингээд хөдөлж байгаа. Тэгээд тэр одоо чичиргээ нь болохоор одоо ингээд мэдрэл рүү сонсголын эс рүү дамжуулагдаж байгаа. 이 작은 뼈 안에 뼈와 뼈 사이에 관절이 있어요. Тэгээ ийм жижигхэн ясандтэй энэ хоёр ясны хооронд бас үе мүч байгаа. 우리가 팔에 뼈와 뼈 사이에 이렇게 관절이 있죠. За бидний гаранцтай ингээ хоёр ясны хооронд үе мүч байгаа шүү дээ, тий? Үе. 이것은 뼈가 움직일 때 그 뼈와 뼈 사이에 보호하기 위해서 이렇게 연한 조직이 있습니다. Тэгээд энэ үе маань яадаг вүлээ хоёр ясыг тэ ингээ хөдөлгөжтэй бас хамгаалахын тулд ингээ барьж хамгаалж байдаг. 여러분의 귀 안에 있는 이 이소골에도 아주 작은 그런 조직들이 있어서 움직임을 할 수 있도록 그렇게 해놓았습니다. Тэгээ та бүхний чихэн дотор байгаа тэ тэр жижигхэн яснууд хүртэл яг ингэж хөдөлжтэй бас ингээд үетэй байхаар бүтээгдсэн байна. 그리고 이 청소골을
어디에 걸어놔야 되는데 그것을 이렇게 인대라고 하는 것으로 마치 고무줄로 엮어 놓듯이 그 뼈를 고정해 놓고 있습니다. За тэгээ энэ яснууд маань ингээд тогтоогдох хэрэгтэй шүү дээ. Тэгээ чихэн дотор хүртэл бас юу байдаг вэ гэхээр одоо уяагаар ингээд тал талаас нь уйдсан юм шиг бас булчин байгаа гэсэн үг. 여러분 이 뼈를 고정해 놓은 것을 보십시오. 이게 우연이 된 것 같습니까? 아니면 누가 정교하게 갖다 붙인 것 같습니까? За энэ ясыг одоо энэ байрлуулсан байгааг та нар хараарай. Хин энэ зүгээр ингээд санаандгүй очиод тогтсон юм шиг байна уу? Эсвэл хин нэгэн маш нарийнаар ингэж тогтоосон юм шиг харагдаж байна уу? 예, 이거 누가 아주 정교하게 만들어 놓은 것 같죠? Хин нэгэн маш нарийн зохион байгуулалтайгаар ингэж би бүтээсэн юм шиг байгаа зү. 네. 그리고 이제 우리 청세포 안으로 들어가 보도록 하겠습니다. За тэгээд бүр дотогшоо тэгээд чихний эс рүү орцгоё. 이 달팽이처럼 생긴 이 기관을 달팽이관이라고 합니다. За энэ дун шиг ингээд хэлбэртэй байгаа энэ эргэтнийг болохоор дун сувг чихний дун сувг гэж хэлж байгаа. 이 달팽이관은 소리로 되어 있는 에너지를 그 전기신호로 바꿔주는 역할을 해요. За энэ дун сувг маань болохоор тэ дууны энергийг болохоор захилгаан дохио болгон хуургах үүргийг гүйцэтгэдэг. 그래서 이 청신경은 얼마나 예민하냐 하면 1헤르츠의 차이도 감지해낼 수가 있습니다. Тэгээд энэ дууны эс маань болохоор ямар тэ мэдрэмтгий вэ гэхээр 1 герцийн ялгаа хүртэл мэдэрч чадна. 그래서 어떤 사람을 보면 절대 음감을 가진 사람이 있죠. Тэгээд зарим хүмүүсийг харахад тэ маш тийм дууны нарийн мэдрэмжтэй хүмүүс байдаг штэ. 그래서 기계 없이도 도가 무엇인지를 정확히 이렇게 듣는 사람이 있어요. Тийм учраас тэ та ямар нэгэн төхөөрөмж байхгүй ч гэсэндээ тэ түүний давтамж нь ямар байна вэ гэдэг маш нарийн сонсож чаддаг хүн ч байдаг. 그 사람은 1헤르츠의 차이도 바로 캐치해낼 수가 있습니다. Тэр хүн болохоор тэ 1 герцийн ялгаа хүртэл мэдэрч чадаж байна гэсэн үг юм. 이렇게 달팽이관은 공간을 축소하기 위해서도 만들어 놓았지만 이 안에서 소리가 진동할 수 있도록 이렇게 원형으로 만들어 놓은 것입니다. За тэ энэ дуун сувг маань болохоор тэ ингээд зайг хэмнэх одоо зорилгоор бас ингэж бөөн хийлж ингэж бүтээгдсэн ч гэсэн энэ дотроо бас ингээд тэр дууг тэ бас нарийн одоо хэмжих тэр үргийг бас гүйцэтгэж байгаа. 우리가 나팔이나 관악기를 보면은 끝이 이렇게 넓어지는 걸 볼 수가 있죠. За тэгээд бид нар ингээд бүрээ ч юм уу тэ бүрээг ингээд харах юм бол ингээд бүрээний нэг төсвөл нь ингээд илүү ингээд өргөн болцсон байдаг штэ. 예, 그거는 음향학적으로 소리가 가장 잘 번져 나가기 위해서 그렇게 만든 것입니다. За энэ болохоор тэ дууны одоо ингээд шинжлэх ухааны хувьд болохоор дууг маш ингээд өргөн хүрээтэйгээр сайн сонсохын тулд тэгж бүтээгдсэн байгаа. 마찬가지로 이 청신경은 그 음악 소리가 잘 나가는 거 반대처럼 잘 들어갈 수 있도록 이렇게 달팽이처럼 만들어 놓은 것입니다. Яг үүнтэй адилхан бас одоо гинтэй сонсголын эс маань ч гэсэндээ яг тэр дууг маш сайн хүлээж авчтай оруулахын тулд бас ингэж дуун хэлбэртэйгээр бүтээгдсэн байгаа. 그리고 이 청각 세포 안에는 이렇게 칫솔 그 솔과 같은 것이 있는데요. За одоо энэ сонсголын эсн дотор маань бас ингээд тэ шүдний сойд шиг яг ийм бүрэлдэхүүнүүд байгаа. 소리가 이 청신경의 칫솔모를 움직이면은 이것이 움직여 가지고 그 안에 이온이 들어갈 수 있도록 그 이온 채널을 열어줍니다. За тэгээд энэ одоо дуу маань тэ яг энэ нарийнхан одоо ширхэггүүдийг хөдөлгөх юм бол яг энэ дотор маань ион орох боломжтойгоор ионы сувг гэж байгаа. 그래서 전기 신호로 바뀐 다음에 우리 뇌로 들어갈 수가 있게 되는 거예요. Тийм учраас яг тэр дууг чимээг тэ цахилгаан дохио болгон өөрчилсөний дараа тэр дохио маань бидний тархинд хүрэх боломжтой болж байна гэсэн. 여러분 이렇게 정교한 것이 어떻게 우연이 될 수가 있겠습니까? Ийм нарийн зохион байгуулалттай энэ зүйл маань яаж санаандгүй бий болох вэ? 누가 공학적으로 이것은 잘 설계를 한 것입니다. Хин нэгэндээ маш нарийн нартай зохион байгуулалтаар энэ зүйлийг хийсэн байна. 귀에는 소리만 듣는 것이 아니라 우리의 몸의 평형을 이렇게 잡는 그런 기관도 있어요. За тэгээ чих маань зүгээр нэг дуу чимээг сонсоо зогсохгүй бидний бас биеийн тэнцвэрийг хадгалах үүргийг бас гүйцэтгэж байдаг. 그래서 우리가 이렇게 움직이는 것을 감지할 수가 있습니다. Тийм учраас бид нар ингээ өөрсдийнхөө ингээ хөдөлж байгааг мэдрэх боломжтой. 여러분 차를 타면은 멀미하는 사람이 있죠. За тэгээ зарим хүмүүсийн хувьд машин суухаар ингээ дотор нь муухай орогддог хүмүүс байдаг шүү дээ. 그것은 귀에 있는 평형을 감지하는 기관이 스트레스를 받아서 그렇게 되는 겁니다. Энэ юунаас болж байгаа вэ гэхээр яг бидний чихэн дотор байгаа тэнцвэрийг одоо мэдэрч байгаа тэр эргэтэн маань маш стресс тэгээ авж байгаа учраас яг тийм байдал төрдөг. 어떻게 이것을 균형을 잡느냐 하면 За яаж яг энэ тэнцвэрээ хадгалж чадах вэ гэхээр 이 균형을 잡는 기관 안에 돌이 들어 있어요. яг бидний тэнцвэрийг хадгалж байгаа энэ эргэтэн дотор маань маш жижигхэн талс буюу чулуу орсон байгаа. 그래서 우리가 몸을 움직이면 그 돌이 무거운 쪽으로 이렇게 흐르게 됩니다. Тэгээ бидний бие хөдөлгөх юм бол тэр нөгөө жижиг чулуу талст маань яг ингээд хүндийн жингээ дагаад
хөдлөх болно. 그래서 우리 몸이 움직이는 거를 측정할 수가 있는 거예요. Тийм учраас бид нар тэ өөрсдийнхөө биеийг хөдөлж байгааг тэ мэдэрч хэмжиж байна гэсэн. 여러분 핸드폰에는 이 그 수평을 잡는 그 기능이 있죠. За та бүхний гар утсан ч гэсэндээ ингээд тэ тэнцвэрийг мэддэг төхөөрөмж орсон байгаа. 그것은 핸드폰 안에 돌이 있기 때문에 그래요. Энэ яагаад мэдэрч чадаж байна гэхээр гар утсан дотор ч гэсэндээ энэ жижиг чулуу бас байгаа гэсэн. 근데 우리 귀에는 이미 우리가 태어나기 전부터 누군가가 이 귀에다가 돌을 넣어준 겁니다. Тэгээ бидний чихний хувьд ч гэсэндээ бидний төрхөөс өмнө тэ хин нэгэн бидний чихэнд бас энэ чулууг оруулсан гэсэн үг юм аа. 누가 돌을 넣어 놓았죠? За хин энэ чулууг оруулж гисэн бол 여러분이 넣었습니까? 여러분의 엄마가 넣었습니까? та нар оруулсан уу? Та нарын ээж оруулж гисэн үү? 너무 놀랍죠? Үнэхээр гайхалтай байгаа зү. 자, 그리고 왜 귀는 두 개일까요? Тэгвэл бидэнд яагаад хоёр чих байдаг вэ? 여러분 귀가 두 개 있는 것은 아주 놀랍습니다. Тэгээ энэ хоёр чих байгаа гэдэг бол үнэхээр гайхалтай юм аа. 이 소리는 1초에 300m를 가요. За энэ дуу чимээ маань болохоор те 1 секундэд 300 м хүртэл явдаг. 그런데 이 귀 두 개의 거리 차이에 의해서 그 소리가 어디에서 나는지를 우리는 캐치할 수 있는 능력이 있어요. Тэгээ харин бид нар энэ хоёр чихнийхээ одоо баримжаагаар те яг энэ тэр дуу маань хаанаас гарах вэ гэдгийг бид нар мэдэрч чаддаг. 그래서 깜깜한 밤에 모기가 날아다녀도 보이지 않아도 그 모기가 어디에 있는지 우리 알 수 있죠. Тийм учраас хав харанхуй шүн бидний хажууд ингээд те шумуул нисгэж гисэндээ энэ шумуул хаана нисээд байна гэдгийг бид нар мэдэрдэг штэ. 그러니까 우리의 귀가 얼마나 민감하고 놀라우냐 하면 이 짧은 거리를 움직이는 것을 캐치해낼 수 있는 능력이 있다는 거예요. Тэгээ бид нарын чих ямар гайхалтай мэдрэмжтэй вэ гэхээр те яг энэ маш их те богинохон зайд хөдөлж байгаа энэ хөдөлгөөнүүдийг хүртэл шууд нарийн мэдэрч чаддаг гэсэн үг. 자, 지금 우리가 짧게 알아봤지만 이 놀라운 귀가 다 우리 안에 있습니다. Одоо бид нар ингээд товчхон мэдсэн ч гэсэндээ энэ гайхалтай энэ бүтэцтэй энэ зохион байгуулалт маань бүгд бидний дотор байгаа юм аа. 여러분이 생각하시기에 이 귀가 우연히 만들어졌겠습니까? 아니면 누군가가 의도를 가지고 설계를 했겠습니까? Та нарын бодлоор энэ чихийг те чих маань ингээд санаад үгүй гинэнд бий болцсон болов уу эсвэл хин нэгэн те зохион байгуулалтайгаар бий болгосон болов уу? 누가 설계했어요? 네, 누군가가 설계한 것 같죠. Тэгээ мэдээж хин нэгэн зохион бүтээсэн юм шиг байгаа зү. 그렇다면 우리의 몸을 누군가가 설계를 했다는 거예요. Тэгвэл бидний биеийг ч гэсэндээ хин нэгэн зохион бүтээсэн гэсэн үг юм аа. 자, 이제 눈을 보겠습니다. За одоо тэгвэл бүгдээрээ нүдний талаар үзье. 자, 우리가 사과를 빨갛게 볼 수 있는 것은 За бид нар энэ алимыг харахтаа улаан өнгөтэй байна гэж харж байгаа нь 빛이 사과에 비쳤을 때 빨간색 외의 것을 다 흡수하고 붉은색만 반사하기 때문에 그렇습니다. за гэрэл алимыг гэрэлтүүлэхтэй болохоор одоо энэ 7 өнгийн гэрэл байгаа шүү дээ. Энэ гэрэл маань алим маань болохоор улаан өнгийг нь ойлгоод бусад өнгөнүүдийг өөртөө шингээж байгаа учраас бид нар энэ алимыг улаан өнгөтэй байна гэж харж байгаа. 자, 이렇게 우리 눈을 카메라와 같다고들 하죠. За бас ийхүүтэй энд гарч байгаас нь бидний нүдийг камертай адилхан гэж. 그러나 사실 우리 눈은 카메라가 만들어지기 전부터 있었어요. Тэгээ яг үнэндээ бол бидний нүд энэ камер бүтээгдэхээс өмнө ч гэсэн байсаар байсан. 자, 이 눈을 한번 보도록 할게요. За энэ нүдний талаар хамтдаа харъя. 자, 눈 가장 바깥에 있는 것을 각막이라고 합니다. За нүдний хамгийн гадна талд байгаа хэсгийг болохоор эвэрлэг бүрхүүл гэж хэлж байгаа. 자, 이 각막에는 빛이 통과를 해야 되죠. За энэ нүдний бүрхүүлээртэй гэрэл нэвтрэн орно. 그렇기 때문에 굉장히 투명한 조직입니다. Тийм учраас энэ болохоор маш тэ нарийн эмзэг эргэтэн байна. 근데 이 투명한 조직에 산소를 공급할 수가 없잖아요. 피가 못 들어가니까. Тэгээ энэ тунгалаг одоо юм эргэтэн учраас тэ одоо агаар ч юм уу тэ хүчил төрөх орох. 그래서 이 각막에 산소를 공급하기 위해서 눈물을 만든 거예요. За тэгээд энэ эвэрлэг бүрхүүлээртэй ингээд дамжуулан хүчил төрөйчийг авах ийм байдалтай бүтээгдсэн. 눈물을 통해서 각막에 산소를 공급할 수가 тийм 있습니다. нулимсаар дамжуулан тэ нүд рүү хүчил төрөгч маань орж ийнэ гэсэн үг юм. 자, 이 각막을 통과한 빛은 홍채를 지나게 됩니다. За тэгээд энэ нүд рүү орсон гэрэл маань болохоор солонгон бүрхүүлээр дайрч явна. 빛의 양이 작으면 이 홍채를 열어 가지고 많은 빛을 받아들이려고 해요. За гэрэлний хэмжээ их байх юм бол тэ илүү ингээд тэ тэлээд энэ одоо солонгон бүрхүүл маань тэлээд олон гэрлийг өөртөө оруулна. 그리고 밖에 환한 곳에 가면은 빛을 적게 받아들이기 위해서 홍채가 닫혀요. Тэгээд тэ маш ингээд тэ гэрэлтэй тийм газар ингээд орох юм бол тэ тэр гэрлийг бас ингээд тэ гэрлээс хамгаалахын тулд илүү жижигч
хэмжээ жижиг болдог. 이게 완전히 자동으로 일어납니다. Энэ болохоор зүгээр шууд аяндаа өөрөө нүдэн дотор ингээ автоматар ингээ томорч жижигэрч ингээ энэ үйл явц явагддаг. 자, 이렇게 빛이 들어와서 그것을 감지하고 동공을 열고 닫고 하는 것이 완전히 자동으로 일어나는 기계를 보신 적이 있습니까? За та нартай ингэж маш хормын дотор те ингэж гэрлийг мэдрээд те томорч жижигрээд те нүдний одоо хүүхэн хараагаа ингэж те томруулж жижигрүүлж байгаа энэ зүйлийг ийм одоо төхөөрөмжийг үүнтэй адил төхөөрөмжийг харж байсан уу? 카메라도 최근 몇십 년 전에 이것을 자동으로 하는 것이 나왔을 정도입니다. За камерын хувьд болохоор те сүүлийн 10 хэдэн жилийн дотор л яг ингэж те автоматар ингэж зураг авахыг энэ төхөөрөмж маань ингэж зохион бүтээгдсэн. 근데 빛을 감지하는 이 홍채가 이미 우리는 태어나기 전부터 우리가 가지고 있었던 거죠. Харин энэ одоо гэрлийг мэдэрдэг солонгон бүрхүүл маань бидний дотор те бидний бүтээгдсэн цаг үеэс эхлэн бидний нүдэнд байсаар байсан. 그리고 홍채를 지난 빛은 수정체를 통과합니다. За тэгээ солонгон бүрхүүлээр дайр өнгөрсөн гэрэл маань одоо болор руу очино. 이 수정체를 통해서 우리 망막에 정확히 그 상이 맺히도록 하는 거죠. За тэгээд энэ болроор дамжуулан яг энэ гэрэл маань те одоо хойтлын торлог бүрхөвчөнд яг онж хүрэх үүргийг гүйцэтгэдэг. 근육이 이 수정체의 두께를 얇게 하고 두껍게 해가지고 정확히 상이 망막에 맺히도록 하는 것입니다. Тэгээ энэ булчингууд нь болохоор те энэ болрыг маань те ингээд илүү зузааруулж нарийсгах яг ийм үйл ажиллагаа явагдаад яг тэр бидний тэр харж байгаа тэр гэрэл маань те бидний нүдээр орж байгаа гэрэл маань торлог бүрхүүл болохоор сайн оновчтойгоор тусгах үүргийг гүйцэтгэдэг. Фокусаа барих үүргийг гүйцэтгэдэг шүү. 이 기능이 너무나도 정교하기 때문에 자주 고장이 나요. Тэгээд энэ одоо үйл явц маань те маш ингэ нарийн учраас те энэ дунд нь бас ингэж те одоо эвдрэл ч юм уу те одоо бэрхшээл гарах боломжтой. 그래서 이게 고장 났을 때 우리가 안경을 쓰는 겁니다. Тэгээ яг энэ бүтэц маань одоо гимтэх үед болохоор бидний нүд муудаад бид нар нүдний шилзүүдэг. 제가 듣기로는 몽골 사람들은 굉장히 눈이 좋다고 들었어요. За миний сонссноор Монгол хүмүүсийн хараа маш сайн гэж сонссон. 왜냐하면 초원에서 멀리 바라봐야 되기 때문에 눈이 굉장히 좋다고 들었습니다. Яагаад гэвэл ингээ өргөн удам тал газар ингээ холыг харж явдаг учраас ингээ хараа нь маш сайн гэж сонссон. 그러고 보니까 안경을 쓴 사람이 별로 없네요. Тэгээ ингээ харсан чи энэ сууж байгаа хүмүүсээс ч гэсэндээ нүдний шилзүүлсэн хүмүүс бараг байхгүй байна. 한국에 가면은 거의 대부분의 사람들이 안경을 씁니다. Солонгос хүмүүсийн хувьд бараг ихэнх хүмүүс нь бүгд нүдний шилзүүлдэг. 그것은 왜냐하면 핸드폰을 너무 많이 보기 때문에 그래요. Яагаад юуны шалтгаан гэвэл гар утсаа ингээ маш их ингээ байн харж явдаг учраас тийм байдаг. 여러분들 핸드폰 자주 보지 마시고 이 광활한 초원을 바라보시기 바랍니다. Харин та бүхэн гар утсаа байн хараад байлгүй те өргөн удам байгалийн гой сайхныг харж яваарэ. 자, 그리고 우리의 그 망막에는 빛을 분별할 수 있는 시세포가 있어요. За тэгээ бидний торлог бүрхүүл дотор болохоор энэ гэрлийг ялгаж мэдрэх боломжтой эснүүд байдаг. 그래서 이 망막이 고장이 나면은 눈이 보이지 않는 겁니다. Тийм учраас бидний торлог бүрхүүл маань гимтэх юм бол нүд маань харахаа болдог. 근데 이 망막에는 두 가지 종류의 세포가 있어요. За энэ торлог бүрхүүл болохоор хоёр төрлийн эс байгаа. 하나는 빛을 감지하는 것이고 하나는 색을 감지하는 것이고 하나는 명암을 감지하는 거예요. За нэг эс нь болохоор тэ өнгийг ялгаж мэдэрнэ. Нөгөө эс нь болохоор тэ гэрэлтэй бүдэг яг энэ гэрэл харанхуйг ялгаж мэдэрнэ. 예, 이렇게 빛을 감지하고 명암을 감지하는 그 세포의 수가 약 1억 3천만 개가 있습니다. За тэгээд ингэж тэ одоо гэрлийг тэ харанхуй бүдгийг ялгаж мэдэрдэг эс маань болохоор энэ дотор маань болохоор 130 сая эс байгаа. 근데 우리 카메라에 들어가는 것이 1억 화소짜리가 있다고 얼마 전에 이제 1억 화소짜리가 개발이 됐어요. За тэгээд одоо энэ камерт оруулсан одоо тэ одоо пиксел маань болохоор саяхан тэ 108 сая пикселтэй энэ гар утасны дүрсийг мэдрэгч ингээд ийм төхөөрөмжийг бүтээсэн гэж саяхан гарсан. 우리 눈은 여러분들이 가지고 있는 핸드폰의 화소보다도 훨씬 더 정교한 눈을 가지고 있는 겁니다. Бид нар бол тэ ингээд бидний хэрэглэж байгаа камераас хамаагүй илүү дээр нарийн бүтээстэйгээр харах боломжтой нүд бидний бие махбодод байна. 그럼 제가 삼성전자에서 만든 이 화소가 전자 화소가 우연이 됐다 그러면 여러분 믿으시겠습니까? За тэгвэл би эндээ Samsung-аас энэ бүтээсэн одоо пиксел мэдрэх энэ төхөөрөмжийг тэ санаандгүй бүтээгдсэн гэж хэлвэл та нар итгэх үү? 근데 그거보다 더 정교한 화소가 센서가 우리 눈에 있는데 그거는 우연히 만들어졌다고들 얘기를 해요. Тэгсэн чинь яадаг вэ? Үүнээс ч илүү нарийн бүтэнцтэйгээр бүтээгдсэндээ бидний нүдэнд байгаа энэ эс яг энэ зохион бүтээгдсэн зүйлүүдийг санаандгүй бүтээгдсэн гэж
ярьдаг хүмүүс бас байгаа. 절대 그렇지 않습니다. 이 눈은 절대로 우연히 만들어질 수가 없어요. Гэхдээ энэ бол ерөөсөө тийм биш ээ. Бидний нүд бол те ерөөсөө санаандгүй бүтээгдэх боломжгүй юм аа. 최근에야 휴대폰에 카메라가 2개, 3개 달려 있는 것이 나오죠. За сүүлийн үеийн гар утсанд те 2 камертай, 3 камертай гар утснууд их гарч байгаа. 카메라 하나는 명암을 측정하는 거고 하나는 색깔을 측정하는 겁니다. За энэ камерны те нэг нь болохоор те харанхуй болон гэрлийг ингээ ялгаж те мэдэрнэ. Нөгөөх нь болохоор өнгийг ялгаж мэдэрнэ. 근데 이미 우리 눈에는 2가지 세포가 이미 오래전부터 있었던 거예요. Гэхдээ бидний нүдэн дотор бол аль хэдийн энэ хоёр төрлийн одоо эснүүд маань тэ бидний бүтээгдэхүүн цаг үеэс эхлэн байсаар байсан. 그런데 어떻게 우리 눈이 우연히 만들어졌다고 할 수가 있겠습니까? Тэгвэл бидний нүдийг тэ яаж санаандгүй бүтээгдсэн гэж хэлж чадах юм бэ? 자, 우리의 망막 세포가 고장이 나면 색깔을 감지할 수 있는 능력이 떨어져요. За бидний торлог бүрхүүл маань гэмтэх юм бол одоо өнгийг мэдрэх чадвар маань одоо буурна гэсэн үг. 그것을 생맹 혹은 색약이라고 합니다. За одоо энэ зүйл маань болохоор тэ одоо өнгөний одоо тэ 여러분 이 숫자 잘 보이십니까? За энэ та нар энэ тоог харж байгаа үстэй. 뭐죠? Хэд вэ? Хэдийн тоо вэ? 12. 예, 12 잘 보이면 정상입니다. За энэ тоог сайн харж байгаа бол та нар хэвэн байна гэсэн үг. 이거는요? Энэ хэдийн тоо вэ? 29. 예, 29예요. За 29 байна. 이거는요? Энэ хэдийн тоо байна? 예, 97입니다. За 97 байна. 이게 다 잘 보이면 여러분의 화소는 정상이에요. За тэгээд энэ зүйлийг тоонуудыг та харж байгаа бол таны нүдэн доторх эснүүдтэй хэвэн ажиллаж байна гэсэн үг. 이거는 보이십니까? За та нар энийг харж байна уу? 이거 보이시는 분? Энийг харж байгаа хүн гараа өргөөрэй. 보이셔요? Харагдаж байна гэж үү? 이거 보이면 안 됩니다. Энэ уг нь бол ерөөсө харагдаж болохгүй юмсан. Ямар нэг зүйл харагдах ёсгүй. 이게 정상인 사람은 보이면 안 되고요. Нүдэн хэвэн хүн бол энэ зүйлээстэй эндээс ямар нэг зүйлийг харах ёсгүй гэсэн үг. 약간 비정상이면 보이는데. Өөд сая гараа өрсөн 왜 이렇게 많이 드셨지? Нүдэн жоохон хэвэн бус байх шиг байна. 자, 개는 오른쪽 사진처럼 보입니다. За нохооны үед болохоор яг энэ баруун талын зурагтай адилханаар хардаг. 시력이 굉장히 약하고 색깔을 구분할 수가 없어요. За тэгээ хараа нь муу, тэгээ бас өнгийг ялгах чадвар нь муу гэсэн үг. 고양이는 아래 사진처럼 보여요. За муур болохоор яг энэ доотлын зураг дэг шиг хардаг. 야행성이기 때문에 밤에 더 잘 보이도록 그렇게 Тэгээ 만들어졌어요. шөнөөр ингээ явдаг амтан учраас тэгээ шүн илүү сайн харахаар бүтээгдсэн. 근데 색깔은 회색, 청색 정도밖에 안 보인다고 합니다. За өнгөний үед болохоор тэ саарал өнгө болон цэнхэр ногоо өнгийг харах болно шүү дээ. 손은 색깔을 구분할 수가 없어요. Үхрийн хувьд ерөөсөө өнгө ялгах чадваргүй. 이렇게 흑백으로만 보여요. Зүгээр ингээд тэ хар цагаанаар л хардаг. 우리 저기 투호할 때 빨간 망토를 이렇게 휘두르면 소가 흥분한다고 하는데 그거는 색깔 때문에 흥분하는 게 아닙니다. За бид нар нөгөө бухыг ингээд тэ ингээд дайрах үед ингээд улаан давуугаар ингээд идэг шүү дээ. Тэгтээ тэр өнгнөөс нь болж тэгдвэ гэсэн үг. 그런데 우리 눈은 이렇게 보이는 거예요. Харин хүний нүд, бидний нүд бол ингэж хардаг юм. 이렇게 모든 색깔을 다 볼 수가 있게 하나님이 우리를 창조하셨어요. Ийм хүтээ бүх өнгийг харах боломжтойгоор бурхан бидний нүдийг ингэж бүтээсэн байна. 전 몽골에 와가지고 너무 놀란 것이 정말 이 초원이 너무 아름답더라고요. Тэгээ би Монголд ирээдтэй маш гайхширсан зүйл маань болохоор ингээд тал газарнууд маш үзэсгэлэнтэй харагдсан. 여러분 근데 그 파란 하늘과 녹색의 풀이 보이지 않는다고 생각을 해보세요. Та нар тэгвэл тэр цэнхэр тэнгэр бол ногоон тал ингээд өнгөөр ялгаж харагдахгүй гэж бодоод үзээрэй. Ямар байх вэ? 우리를 강아지나 고양이 눈처럼 만들었다고 생각을 해보세요. Бидний нүдийг те нохооны нүд ч юм уу муурны нүд чи бүтээсэн гэж бодоод үзээрэй. Ямар байх вэ? 너무나도 슬프겠죠. Маш уйтгартай байна үстэй. 근데 하나님은 모든 색깔을 볼 수 있도록 우리 눈을 이렇게 정교하고 아름답게 만드신 겁니다. Харин бурхан бол те бидний бүх өнгийг харах боломжтойгоор им гайхалтайгаар нарийн нэгт бүтээсэн байна. 사실은 우리가 이 사실 하나만으로도 너무 기뻐해야 돼요. Яг үнэндээ бол бид нар ганцхан энэ зүйлийн төлөө маш ихтэй баярлан талархах хэрэгтэй. 아멘. 자, 그리고 눈을 깜빡거리는데 0.03초가 걸린다고 합니다. За тэгээд нүдээ нэг анивчхад 0.3 секунд зарцуулдаг. 근데 하나의 이미지를 캐치해내는 데는 0.013초. За нэг одоо ингээд те тусгал дүрсийг одоо ингээд авч танихад болохоор 0.3 секунд зарцуулна. 자, 제가 8장의 사진을 보여드릴 테니까 거기에 뭐가 있는지 한번 맞춰보세요. За би та нарт одоо нэг зэрэгтэй 8 зураг харуулна. Яг ямар зураг байгааг та нар хэлж өгөөрэй. 네, 굉장히 빠르니까 아주 주의해서 보시기 바랍니다. Маш хурдан өнгөрөх учраас маш төвлөрч хараарай. 하나, 둘. 2 3
자, 한 번 더요. За дахиад нэг харуулъя. 잘 보세요. Сайн хараарай. 보셨죠? За харсан биз дээ. 자, 어떤 꽃이 있었습니까? За энэ зургийн энэ хоёр цэцгийн аль нь байсан бэ? 자, 왼쪽이라고 생각하는 사람, Зүүн талынх нь гэж бодож байгаа хүмүүс нь гараа өргөөрэй. Цэнхэр нь гэж бодож байгаа. 오른쪽이라고 생각하는 사람. Эсвэл баруун талын ягаан гэж бодож байгаа нь гараа өргөөрэй. Аль нь байсан бэ? 다시. 왼쪽이라고 생각하는 За 사람, зүүн талын цэнхэр гэж бодож байгаа нь гараа өргөөрэй. 오른쪽이라고 생각하는 사람. Баруун талынх нь гэж бодож байгаа нь. 사실은 왼쪽 사진이 있었습니다. Яг үндэ бол цэнхэр цэцгэн байсан. 이거 우리 학생들한테 하면은 8장의 사진이 뭐가 있었는지를 다 캐치해낼 수가 있어요. Би сургуулийнхаа сурагчдаас ингээ асуух юм бол те яг ямар 8 зураг байсныг шууд маш 근데 여기 계신 분이 나이가 조금 들어가지고 энэ даав хүмүүс жоохон настай учраас бүгдийг нараасаа хараагүй шиг байна. 그만큼 우리는 굉장히 짧은 시간 안에 사물을 파악하는 능력이 있어요. Тэр хэрээр бидний дотор те маш богино хугацаанд те ингээ дүрс одоо ингээ хэлбэр дүрсийг одоо ямар нэгэн биетийг таних одоо мэдрэмж байна гэсэн. 제가 컴퓨터를 전공하면서 이 이미지를 처리하는 그런 일을 한 적이 있습니다. За би компьютерийн мэрэгжилтэй учраас те имиж буюу ингээд зураг дүрсийг одоо ингээд те зохиох одоо ийм ажлыг хийсэн. 기계가 이 짧은 시간에 그림을 파악하는 것이 굉장히 어려워요. За ямар нэгэнтэй төхөөрөмж маань маш богино хугацаанд энэ зургийг тань гэдэг бол маш хэцүү байдаг. 이 짧은 시간에 연산해서 그것이 무엇인지를 캐치하려면 굉장히 큰 컴퓨터가 필요합니다. Маш богино хугацаанд энэ зураг дээр юу байгааг тэ таниж мэдхийн тулд болохоор маш том компьютер хэрэгтэй. 그러나 우리는 0.013초 안에 그것이 무엇인지를 인지할 수 있는 능력이 있어요. Харин бидний дотор 0.3 секундын дотор тэр тэ дүрс зургийг таних чадвар байгаа юм аа. 이거는 절대로 우연히 이런 능력을 갖게 될 수가 없습니다. Бид нар огтхончтэй санаандгүй байдлаар ийм чадвартай байх боломжгүй. 자, 우리 아까 빛을 감지하는 세포가 있다고 했죠. За тэгээ бидний дотор тэ гэрлийг мэдэрдэг эс байгаа гэж хэлсэн. 색깔을 분별할 수 있는 세포가 활성화되기 위해서는 광자 100개만 있으면 돼요. За энэ одоо өнгийг ялгах эс маань тэ илүү ингээд тэ сайн өнгийг мэдэрчтэй чадахын тулд болохоор 100 фотон гэрлийг хамгийн багадаа 100 фотон гэрлийг таньж ялгаж чадна гэсэн. 이 광자 100개라고 하는 것은 우리가 상상할 수 없을 만큼 작은 거예요. За 100 фотон гэрэл гэдэг тэ гэрлийн одоо хэмжих нэгжийг хэлж байгаа шүү дээ. Энэ болохоор бидний бодсноос маш жижигхэн гэрлийг хэлж байгаа. 심지어는 명암을 구분하는 세포는요. 광자 1개만으로도 측정을 할 수가 있어요. Тэгээ бүр цаашлаа яадаг вэ? Харанхуй болон тэ гэрлийг мэдэрдэг эс маань 1 фотон гэрлийг хүртэл маш нарийн мэдэрнэ гэсэн. 현대 과학자가 이 눈을 연구할수록 이 눈이 가지고 있는 놀라운 능력이 어마어마한 것을 우리가 알 수 있습니다. Тэгээд тэ эрдэмтэн судлаачид энэ нүдийг судлахын хэрээр бидний дотор байгаа энэ нүд маань ямар гайхалтай бүтцтэй юм бэ гэдгийг илүү судалж мэдсээр байгаа. 여기에 있는 이 수십 년 동안 개발되어 온 카메라가 우연이 됐다 그러면은 제가 미친 사람이죠. За одоо бидний хэрэгжилж байгаа энэ камер маань тэ ингээ маш нарийн бүтээсэн камер маань санаандгүй би болцоо гэж хэлэх юм бол хүмүүс намайг галзуу хүн гэх бах тэ. 근데 이 카메라보다 훨씬 더 뛰어난 성능의 눈이 어떻게 우연이 됐다라고 할 수가 있습니까? Тэгвэл энэ камераас илүү хамаагүй илүү тэ мэдрэмж чадвартай бидний нүдийг яаж тэ санаандгүй бүтээгдсэн гэж хэлж чадах вэ? 지금 이 눈과 귀 두 가지만 보았지만 이 정교한 눈과 귀가 우연히 만들어졌다. 그것은 거짓말입니다. Тэгээд бид нар одоо үдийн хүрдэлтэй нүд болон чихний талаар үзлээ. Тэгээ энэ зүйлүүд маань санаандгүй бүтээгдсэн гэж хэлж байгаа бол энэ зүгээр байж боломгүй зүйл юм аа. 소리의 원리를 알고 빛의 원리를 안 누군가가 그 지혜를 가지고 우리를 설계한 거예요. Дууны зарчим болон гэрлийн зарчмыг маш сайн мэддэг тэр нэгэн бидний 배터리가 나간 것 같습니다. 네. 자, 그와 같이 눈과 귀를 우리 누군가가 설계를 했다면 우리 몸 전체를 다 설계하지 않았을까요? За тэгвэл үүнтэй адилхан те бидний нүдийг хэн нэгэн зохион бүтээсэн юм бол бидний бас бүх биеийг ч гэсэн зохион бүтээгдсэн гэсэн. 예, 성경에는 이렇게 되어 있습니다. 듣는 귀와 보는 눈은 다 여호와의 지으신 것이라.
За Библиэлд ингэж хэлсэн байгаа те 6 дугаас 20-12 дээр сонсох чих харах нүдний айл алийг нь эзэн бүтээж өгсөн. 여러분 하나님이 누구신지는 모르지만 그 하나님이 우리를 만드셨어요. Та бүхэн магадгүй бурхан яг хинбэ гэдгийг сайн мэдэхгүй байж болох ч гэсэн тэр бурхан маань биднийг хүн төрлөختнийг бүтээсэн юм аа. 그 만드신 분이 여호와 하나님이라면 우리가 그분을 알아야 되지 않을까요? Бидний бүтээсэн тэр нэгэн маань Яахва бурхан гэж байгаа бол бид тэр бурханыг мэдэх хэрэгтэй биш гэж юу? 자, 우리의 몸을 그렇게 만들었다면 우리의 인생 또한 그렇게 만들지 않았을까요? Тэгвэл бидний биеийг маш нарийн бүтцтэйгээр бүтээсэн юм бол бидний амьдралыг ч гэсэн тийхүү нарийн маш нарийн нэгтаар бүтээхгүй гэж юу? 여러분 삶이 힘들고 고달프십니까? Та бүхний амьдрал зовлон бэрхшээлтэй байна уу? 미래가 불안하고 고민되시죠? Ирээдүйд санаа зовж санааширч байна уу? 우리 아이가 잘 자라서 잘 결혼하고 잘 살 수 있을 거라는 확신이 있습니까? Манай хүүхэд сайн өсөж хүмүүжээд сайхан амьдрнаа гэсэн бат итгэл байна уу? 우리는 이런 걱정으로 늘 미래의 불안감을 가지고 있어요. Бидний дотор байнгын ирээдүрөө хандсан санаа зовол төгшүүр байж идэг. 그런데 생각할 것은 나를 누군가 만드셨다면 Тэгвэл бидний бодох зүйл маань тэгвэл хэн нэг нь намайг бүтээсэн юм бол 나의 인생도 누군가 설계를 하지 않았겠냐는 거죠. миний амьдралыг ч гэсэндээ хамтдаа нарийн нэгтаар бүтээгээгүй гэж юу? 시간이 얼마나 남았죠? 30분 정도. 네. 자, 우리가 우리의 인생을 돌아보는 그림을 하나 보도록 하겠습니다. За тэгвэл бүгдээрээ хамтдаа өөрсдийнхөө амьдралыг эргэн харах нэг зургийг үздэцгээе. 자, 여기 네 개의 그림이 있어요. За энд болохоор 4 зураг байна. 다 유명한 그림이에요. Бүгд алдартай зургууд байгаа. 여러분이 생각하기에 인류 역사상 가장 위대한 그림을 뽑으라 그러면은 몇 번을 꼽으시겠습니까? За тэгвэл та бүхний бодлоор хүн төрлөختний түүхэнд хамгийн агуу зургийг энэ дөрвөөс агуу гэж бодож байгаа зургаа сонгоо гэвэл алийг нь сонгох вэ? 자, 이거는 정답을 얘기하자는 게 아니에요. Энэ болохоор зөв буруу хариултыг олохын тулд биш. 자, 나는 1번을 가장 위대한 작품이라고 뽑겠다 하는 사람 손 들어보세요. Би тэгвэл 1 номерын зургийг хамгийн сайн зураг, агуу зураг гэж бодож байна гэж байгаа хүмүүс нь гараа өргөөрэй. 네, 몇 분 드셨죠? 이건 모나리자예요. За хэдэн хүн байна те? За Мона Лизагийн зураг. 2번을 나는 위대한 그림으로 뽑겠다 하시는 분. 2дугаар зургийг би хамгийн сайн зураг гэж бодож байна гэж гараа өргөөрэй. 몇 분 안 계시네요. За баг байхгүй байна. 자, 이 2번 그림은 카드 놀이를 하는 사람들이라는 그림인데 약 3천억 정도. 그러니까 US 달러로 하면 얼마예요? 아니요. 100만, 1000만 원. 2억 5천만 불 되는 그림이에요. За тэгээ энэ хоёр дахь зураг нь болохоор картын тоглоом тоглож буй хүмүүс гэсэн нэртэй зураг байгаа. Тэгээд энэ болохоор яг Америк доллараар илэрхийлж ирэх юм бол 250 сая долларын үнэтэй. 예, 3번 그림을 나는 가장 위대한 그림이라고 생각한다. За энэ 3 номерын зургийг би хамгийн сайн агуу зураг гэж бодож байна гэж гараа 한번 손 өргөөрэй. 들어보세요. гараа өргөөрэй. 예, 한 2분 드셨네요. За нэг 2 хүн байна. 자, 4번 그림이 나는 가장 위대한 그림이라고 За тэгвэл 생각한다. 4 дахь зургийг би хамгийн сайн гэж 어유 бодож байна. 많이 드셨네요. Амар олон байна те. 예, 대부분의 사람들이 4번을 들어요. За ихэнх хүмүүс болохоор 4 дугаар зургийг сонгодог. 예, 왜냐 그랬더니 예수님이 있기 때문에 그렇대요. Яагаад гэсэн чи Есүс итгэдэг учраас сонгож байна гэдэг. 자, 인류 역사상 미술 전문가들이 뽑은 가장 위대한 작품은 뭐냐면 За тэгвэл хүн төрлөختний түүхэнд хамгийн агуу зураг гэж үзэж байгаа мэрэгжилтнүүдийн урлагийн мэрэгжлүүдний сонгосон зураг нь аль нь вэ гэхээр 예, 바로 3번 그림이에요. энэ 4 номерын зураг байна. 여러분 이 그림 보신 적 있으세요? Та нар энэ зургийг өмнө харж байсан уу? 없죠. 3 номертэй. 뭐래요? Энэ зургийг өмнө харж байсан уу? 보신 적 없죠. 네, 예, 예. 없대요. 자, 이 그림이 왜 위대한지 한번 우리가 살펴보려고 합니다. За энэ зураг маань яагаад хамгийн агуу сор зургаа шалгарсан бэ гэдэг талаар хэлье. 이 그림은 스페인의 프라다 미술관에 있는 그림이에요. За энэ зураг маань болохоор Испани Prada музейд байдаг зураг байна. 높이가 3m, 넓이가 2.7m 되는 큰 그림입니다. Өндөр нь 3 м, өргөн нь 2.7 м. За, Маш том зураг байна.
1985년에 미술 전문가가 뽑은 인류 역사상 가장 위대한 그림으로 선정이 됐어요. 1985 онд те урлагийн мэргэжилтүүдний сонгосон хүн төрөлхтний түүхэн дэх сор бүтээлээр сонгогдсон зураг байна. 예, 피카소, 여러분 아주 유명한 그 화가인 피카소가 40번이나 이것을 모작을 했다고 합니다. За тэгээд та бүхний сайн мэддэг алдартай зураач Пикассо маань энэ зургийг 40 гаруй удаа хуулбарлан зурсан байна. 예, 이렇게 프라다 미술관에 가면은 가장 중앙에 크게 걸려 있는 그림이에요. За ингээд те Прада музейд очих юм бол те энэ хамгийн гол төвдөн гэж байрлсан байдаг. 자, 이 그림을 한번 좀 살펴보도록 할게요. За энэ зургийн талаар маш сайн ажиглаж үзцгээе. 자, 이 그림에 가운데 있는 그 공주가 있는데 이 공주는 당시 국왕의 딸 마르가르다 공주예요. За энэ зурны гол төвдөн зогсож байгаа бяцхан охин байна те. Энэ охин болохоор тухайн үеийн хааны охин Маргарита гүнж байна. 예. 그리고 뒤에 바로 보면은 거울이 하나 있습니다. За тэгээд тэр охины яг арын хэсэг нь харах юм бол толь харагдаж байна. 그 거울에 비친 두 사람은 그 당시 왕과 왕비예요. За энэ толинд харагдаж байгаа хоёр хүн бол тухайн үеийн хаан хатан хоёр байна. 자, 왕과 왕비가 저 거울에 비쳤으니까 실제로 왕과 왕비는 어디에 있습니까? За тэгвэл энэ хаан хатан толинд харагдаж байгаа учраас яг энэ хаан хатан хоёр маань хаан зогсож байгаа юм. Пандэ. 네? 바로 여기 있겠죠, 여기. За энд нь одоо эсрэг талд нь буюу те урдталт нь зогсож байна гэсэн үг. 네. 그리고 커다란 캔버스가 왼쪽에 있죠, 그림판이. За тэгээ зүүн талд нь маш ингээд том одоо зураг зурхтай зотон даавгаар ингээд хийсэн ингээд зургийн одоо зурх. 그리고 이 그림을 탑 그린 벨라스케스가 무언가 그림을 그리려고 준비하고 있습니다. За энэ одоо те зотон том даавн дээр болохоор энэ зураач маань те Беластис зураач маань ямар нэгэн зургийг зурх гад ингээд зогсож байна. 예. 그리고 공주 옆에는 시녀들이 시중을 들고 있죠. За тэгээд энэ гүнжийн хоёр тал нь болохоор те шивгчин огт нь гүнжийг те хараа зогсож байна. 그리고 광대들이 와서 즐겁게 노래도 하고 있습니다. За тэгээд хэрмэл жүжигчд те энэ охиныг саатуулаад те бас дуулаад зогсож байна. 이거는 그 당시에 실제로 있었던 역사적인 인물들이에요. За энэ зогон дээр байгаа хүмүүс бол тухайн үедээ боддоор амьдарч байсан түүхэн хүмүүс байгаа. 자, 이제 제가 하나 질문을 하겠습니다. За тэгвэл та нараас нэг асуулт асууя. 이 화가는 이 커다란 캔버스에다가 무엇을 그리고 있을까요? Тэгвэл энэ зураач маань энэ том затан даавн дээр ямар зураг зурж байгаа болоо? 한번 생각을 해보세요. Бодож үзээрэй. 뭐래요? 왕하고 왕비를 그린다고 말씀하셨는데 맞죠? За тэгвэл та нар хаан хатныг зурсан гэж хэлсэн байна те. Тийм байх. Тийм үү? 자, 이 그림을 보러 오는 사람은 За тэгвэл энэ зургийг харахаар ирдэг хүмүүс маань 자, 이와 같이 그림 앞에 누군가가 서서 이 그림을 보게 되면 яг энэтэй адилхан энэ зургийн өмнө хин нэгэн зогсож байгаад энэ зургийг харах юм бол 이 그림을 보는 사람은 이 그림의 누가 됩니까? энэ зургийг харж байгаа хүн маань хар зогсож байгаа хүн маань энэ зургийн хувьд юу болох вэ? 왕이 되죠. Хаан болно гэсэн үг тийм. Тэгээ хааны байр зогсож байгаа байранд нь зогсож байгаа учраас 바로 왕과 왕비가 서 있는 자리에 그림을 보는 내가 서 있는 겁니다. яагаад вэ гэхээр хаан хатан хоёрын зогсож байгаа байрлалд яг энэ зургийг үзэж байгаа хүн маань зогсож байна гэсэн үг. 자, 요거를 잘 보고 다시 한번 이 캔버스에는 무슨 그림을 그리고 있을지를 생각을 해보세요. За таны тэр зураглалыг бодоод энэ тийм зотон даавн дээр ямар зураг зурж байгаа талаар дахиад бодоод үзээрэй. 자, 지금부터는 여러분이 왕이에요. Одоо бол та нар одоо хаан шүү. 여러분이 왕으로서 이 그림을 그리려면 모델을 서야 되잖아요. За та нар те хааны хувьд энэ зургийг зуруулахын тулд болохоор те одоо 아마 몇 날 며칠을 여기에 서서 모델이 됐을 거예요. модель болоод өөрөө модель нь болоод зогсох хэрэгтэй те хэдэн өдөр хэдэн цагийн турш ингээд хөдөлгөөнгүй зогссоор байх хэрэгтэй. 자, 드디어 이제 그림이 다 완성됐다고 화가가 이 그림을 보여줍니다. За тэгвэл за одоо би зураг зураад дуусчлаа гэд зураач маань хаандаа зураг харууллаа. 왕이시여 그림을 다 그렸습니다. 자, 보십시오 하고 그림을 돌려줍니다. Хаан та зураг зураад дууслаа та одоо хараарай гэд хаандаа зураг өглөө. 자, 그랬더니 이 화가 자신이 그림에 있는 거예요. Тэгсэн чи яасан бэ? Нөгөө зурган дээр нь зураач өөрийнхөө зургийг зурсан байна. 여러분 이 왕이라면 어떤 느낌이 들 것 같아요?
Та нар хаан байсан бол та нарт ямар санагдах вэ? 뭐래요? Яах вэ? 그렇죠. 화가 날 거예요. Тийш дээ. 아니, Өөр хүрэн штэ тий. 나를 그리는 줄 알고 기다리고 며칠을 있었는데 아니 너가 너를 그렸어? Би өөрийгөө зурж ийн гэж бодоод энэ хэдэн өдөр хэдэн цаг турш зогссон. 왕이라면은- Чи өөрийгөө зурчиж байгаа мó? 왕이라면 화가 나가지고 당장 감옥에 가둘 수가 있죠. Хаан бол шууд уур нь хүрээд тэр хүнийг шууд шоронд хийж чадна. 자 이번에는 다 그렸습니다 하고 그림을 다 돌려줬어요. За тэгвэл энэ удаад за зураа дуусчлаа гэд хаанда зураг үзүүллээ. 그랬더니 왕과 왕비를 멋지게 그렸어요. Тэгсэн чинь хаан хатан хоёрыг маш гоёор ингээд зурцсан байна. 그럼 여러분은 어떻게 했어요? 여러분이 왕이라면 Тэгвэл та нар хаан байсан бол та нарт ямар санагдах байсан бэ? 잘 그렸군 그렇게 하겠죠? Сайн зурсан байна гэж хэлэх бах те. 예. 근데 이번에는요. Тэгвэл одоо энэ удаад 자 왕이시여 그림을 다 그렸습니다 하고 그림판을 싹 돌려줬어요. за хаантаа зураг бүрэн зураа дуусчлаа гэд хаантаа зураг харууллаа. 그랬더니 이 3번 그림이 나왔어요. Тэгсэн чи яасан бэ? Энэ 3 дахь зураг гарч ирсэн. 그러면 여러분이 왕이라면 어떠시겠습니까? Тэгвэл та нар хаан байсан бол яах байсан бэ? 처음에는 좀 이상하죠. 바로 이런 분위기일 거예요. 저게 뭐지? 이렇게. Тэгэхэд жоохон гайхав бах те. За энэ чи юу лээ гэд ажиглан харна те. 근데 가만히 보면 볼수록 너무나도 신기한 그림인 거예요. Гэхдээ сайн хараад байхын хэрээр тэр энэ зургийн тэр нууц гайхалтай зүйлүүд нь харагдаж эхэлнэ. 여러분 이거는 누가 본 것을 그린 거예요? Энэ зурган дээр хэний харж байгааг зурсан байна. 왕이 본 것을 화가가 그렸죠. Хаанд харагдаж байгаа яг тэр зураглалыг зураач зурсан байгаа. 그리고 그 그림 안에는 내가 사랑하는 딸도 있고요. Тэгээ тэр зурган дотонд миний нүдэнд харагдаж байгаа миний хайртай охин байна. 그 딸의 시중을 드는 시녀들도 있고요. Тэр охинд маань үйлчилж байгаа шивгчин охид байна. 그리고 나를 도와주는 집사도 있고요. Тэгээ надад тусалдаг даамал маань байна. 나를 기쁘게 하는 광대도 있고요. Тэгээ намайг баярлуулдаг жүжигчин хүртэл байна. 내가 아주 사랑하고 귀여워하는 개도 있어요. За миний хайрлан өхөөрддөг нохоо хүртэл байна. 그리고 나의 그림을 그려주는 화가도 거기서 있는 거예요. Тэгээд бүр миний зургийг зурж өгч байгаа зураач маань хүртэл өөрөө харагдаж байна. 여러분 이 그림을 가만히 보면 볼수록 굉장히 놀랍고 신비합니다. Тэгээ энэ зургийг сайн ажиглан харсаар байх тусам үнэхээр юр бусын гайхалтай байдаг. 이 화가는 왕이 무엇을 볼 것인가를 상상해서 그림을 그린 거예요. Энэ зураач маань яасан бэ? Хааны нүдэнд яг юу харагдаж байгаа, хаанд юу харагдаж байгаа гэдгийг өөрөө төсөөлөөд зурсан байгаа. 여러분 이 그림을 그리는 것을 우리 인생에 한번 비유해 봅시다. За тэгвэл энэ зураг зурж байгаа энэ зурагнуудыг тэ өөрийнхөө амьдралтай харьцуулж үзье. 태어나서 죽을 때까지 우리는 이 그림을 그리고 있는 거예요. За тэгээд төрсөн цагаасаа эхлээд өөхөх хүртлээр бид нар нэг зургийг зурж байгаа гэж үзье. 자, 내가 인생의 그림을 다 그려서 죽은 다음에 왕에게 갔어요. За бид нэр өөрс амьдралынхаа туршид нэг зургийг зурсаар байгаад тэгээд дуусныхаа дараа өгснийхаа дараа хаандаа өглөө. 그 그림에 이런 그림이 있는 거예요. Тэгсэн чинь тэр зурган дээр нь ийм зураг байлаа. 이 그림을 가지고 왕한테 갔을 때 여러분 왕이 어떻게 한다 그랬죠? Энэ зургийг аваад хаандаа зураад үзүүлэхэд хаан ямар байна гэсэн бэ? 그 왕은 화를 낼 거예요. Тэр хаан шууд уурлах болно. 아니 너가 지금 어떤 그림을 그린 거야? 이 바보 같은 놈아. Чи одоо ямар зураг зурсан юм бэ? Тэнэг амтаа. 그리고 그 사람을 감옥에 가둘 수도 있어요. Тэгээд явах вэ? Тэр хүнийг шууд шоронд хийж чадна. 그게 지옥이에요. Тэр нь юу байх вэ? Там байна. 여러분 이런 그림을 그린 사람이 되게 이상한 것 같은데 얼마나 많은지 몰라요. Гэхдээ яг ийм зураг зурсан хүн үнэхээр одоо бид нар ботход сонин харагдаж байгаа ч гэсэндээ яг үүндээ амьдрал дээр ингэж зурдаг хүмүүс олон байдаг. 내 인생을 온통 나로 채우는 거예요. Өөрийнхөө амьдралын гол төвийг өөрийгөө л болгоцсон байдаг. 내가 하고 싶은 거, Би өөрөө хийх хүссэн зүйлээ л хийгээл, 내가 먹고 싶은 거, өөрийнхөө идэхийг хүссэн зүйлээ л идэл. 내 자식이 더 잘 되게 하는 거, Миний л үр хүүхдүүд л сайн болж байр. 오로지 나를 꾸미느라고 다른 사람은 전혀 신경 쓰지 않는 거예요. Зөвхөн өөрийгөө бодоод бусад хүмүүст юусоо анхаарал хандуулдаг. 여러분 아까 왕이 이 그림을 보면은 이상하다고 했잖아요. Түрүүн та нар хэлэхдээ хаан энэ зургийг харуул те уурлана гэж хэлсэн. 그런데 여러분이 그런 삶을 살고 있는 거 아닙니까? Магадгүй тэгвэл та нар ийм амьдралаар амьдарч байгаа юм биш үү? 오로지 나, 오로지 나, 오로지 나. Зөвхөн би гэсэн амьдралаар. 예, 나만 위해서 살다가 죽으면은 왕이 어떻게 하겠냐는 거예요. Зөвхөн өөрийнхөө төлөө амьдарсаар байгаад өгөх юм бол тэгээд цүүл дуулзах хаанд ямар санагдах вэ? 내가 하고 싶은 것만 해야 되고요.
зөвхөн өөрийнхөө хийхийг хүссэн зүйлээ л хийгээд 내가 다른 사람들보다 더 돋보여야 되고 би босод хүмүүсээс илүү мөнгө олох хэрэгтэй гэх. 그런 삶을 사는 사람은 이 그림에다가 나만 그리는 사람이에요. Ийм амьдралаар амьдрдаг хүмүүс бол энэ зурган дээрээ өөрийгөө л зурдаг хүмүүс юм. 그런 사람은 반드시 지옥 감옥에 갇히게 될 것입니다. Ийм хүмүүс заавал те гарцаагүй тэр тамд хаягдах хүмүүс. 어떤 사람은 초상화를 그리는 사람이 있어요. Зарим хүмүүс нь те хөрөг зургийг зурдаг хүмүүс байна. 그냥 평범한 삶이에요. Энэ бол зүгээр л энгийн амьдрал гэсэн үг. 예측할 수 있는 삶. Тэ ингээд таамаглах боломжтой. 내가 무언가를 목표를 해서 그것을 이루는 삶. Ямар нэгэн зүйлийг зорилгоо болоо тэр зорилгоо 비йлүүлж амьдрдаг 그냥 хүмүүс. 그렇고 그런 삶을 사는 사람입니다. Зүгээр л те яг тийм л амьдралаар амьдрдаг хүмүүс байгаа. 왕은 바라볼 수 있지만 내 옆에 있는 사람을 볼 수가 없어요. Хааныг харж чадж байгаа ч гэсэндэ миний эргэн тойронд байгаа хүмүүсийг харж чадахгүй. 자, 그런데 어떤 사람은 3번과 같은 인생을 그리는 사람이 있어요. Гэхдээ зарим хүмүүсийн хувьд яг энэ 3 дахь зурагтай адил зургийг зурдаг хүмүүс байгаа. 이런 사람은 극히 드물어요. Тэгээд энэ хүмүүс маань болохоор 내가 하고 싶은 거, 내가 먹고 싶은 거를 내려놓고 тэ хүнлэнгийн зүгээс тэ 다른 би 사람 өөрийнхөө хийхийг хүссэн зүйлээ хойш нь тавиад 다른 사람을 위해서 사는 사람이에요. босод хүмүүсийн төлөө амьдрдаг хүмүүс юм. 왕은 어떻게 내 삶을 바라볼까를 생각하는 사람이에요. Хаа миний амьдралыг юу гэж харж байгаа болов гэдгийг бодож үздэг хүмүүс. 그래서 왕이 생각하는 그런 삶을 살기 위해서 노력하는 사람이에요. Тийм учраас хааны тэр бодож байгаа амьдралаар амьдрахын төлөө хичээдэг хүмүүс юм. 나와 다른 사람들과의 관계를 형성해 나갈 줄 아는 사람이에요. Би болон босод хүмүүстэйгээ тэ харилцаа үүсгэж амьдрдаг хүмүүс. 그래서 왕이 사랑하는 사람들과 함께 살기를 원하는 사람이에요. Тийм учраас хааны хайрладаг хүмүүстэй хамт амьдрахыг хүсдэг хүмүүс. 이렇게 인생을 그리고 간 사람은 왕이 칭찬할 겁니다. Ийм хүү амьдралын тэ зураг зурсан хүнийг хаан магтах болно. 이런 분의 인생은 두렵지가 않아요. Ийм хүний амьдралд тэ ямар нэгэн айдас байхгүй. 이런 사람들의 인생은 걱정하지 않아요. Ийм хүмүүсийн амьдралд болохоор санаа зовох зүйл байхгүй. 그리고 늘 자신감이 있어요. Тэгээ байн итгэлтэй байдаг. 왜냐하면 내가 죽고 가면은 하나님이 왕이 나를 칭찬하실 거기 때문에 그래요. Яагаад гэвэл би хэдийгээр үхээд явсан ч гэсэн тэ хаан намайг магтах учраас. 여러분 인생을 이 세 가지의 그림 중에 반드시 하나를 그리는 것이 바로 인생이에요. Тэгээ хүний амьдрал бол тэ түрүүний харуулсан 3 зургийн нэгийг нь заавал нэгийг нь зурдаг. 자, 이 이야기를 듣고 이 그림을 다시 보시기 바랍니다. За энэ хэлсэн бүх зүйлүүдийг сонсоод энэ зургийг одоо дахин бодож үзээсэй гэж хүсэж байна. 여러분의 인생을 그리는 화가가 여러분이에요. Та нар өөрсдийнхөө амьдралын зургийг зурж байгаа зураач нар юм. 지금까지는 무슨 그림을 그렸는지는 모르겠습니다. Өдийг хүртэл ямар зураг зурж ирснийг нь мэдэхгүй байна. 그런데 그 인생이 여러분 즐거웠어요? Гэхдээ тэр амьдрал чинь та бүхний хувьд те сайхан байсан уу? 그 인생이 너무나도 즐겁고 아름답고 그랬습니까? Таны тэр амьдрал маань үнэхээр гоё сайхан те үзэсгэлэнтэй таатай байсан уу? 그렇다면 3번과 같은 그림을 그린 사람일 거예요. Тийм санагдаж байгаа бол та нар яг энэ 3 дахь зурагтай адилхан зургийг зурсан гэсэн үг. 그렇지 않고 걱정이 되고 나의 미래가 걱정이 되고 불안하다면 Гэхдээ тийм биш байгаад те санаа зовоод ирээдүрөө хандсан санаа зовол түгшүүр байгаа бол 그 사람은 나를 위해서 사는 사람이에요. тэр хүн бол өөрийнхөө төлөө амьдардаг хүн юм. 만약 그런 사람이 있다면 오늘부터 그림을 다시 그리셨으면 좋겠습니다. Магадгүй тийм хүн байгаа бол өнөөдрөөс эхлээд зураг дахин шинээр зураасаа гэж хүсэж байна. 자, 이 그림이 너무나도 유명하기 때문에 많은 화가들이 이렇게 모작을 그렸어요. Энэ зураг маань маш алдартай зураг учраас олон зураач нар ингэж те хуулбарлан дуурайлан зурсан. 그리고 많은 사람들이 이것을 영감을 얻어서 소설을 쓰기도 하고 Тэгээ олон хүмүүстэй энэ зүйлээс те онгод аваад те зохиол бичих, 또 시를 쓰기도 했습니다. шүлэг бас бичдэг. 자, 이와 같이 우리가 어떤 관점에서 나의 인생을 보느냐에 따라서 나의 삶은 바뀔 수가 있어요. Яг үүнтэй адилхан бид нар ямар хараагаар өөрийнхөө амьдралыг харж байна вэ гэдгээс шалтгаалan миний амьдрал өөрчлөгдөх боломжтой. 내가 바라보고 있는 것을 그리는 사람은 өөрийнхөө харж байгаа зүйлийг л зурдаг хүн бол 그 인생에 나를 채워 넣는 거예요. тэр өөрийнхөө амьдралыг те зөвхөн өөрөөрөө дүүргэж байна гэсэн үг. 그러나 하나님이 우리를 바라본다고 생각하고 사는 사람은 Тэгвэл бурхан намайг харж байгаа гэсэн хараагаар те өөрийнхөө амьдралыг харж амьдрдаг хүн бол 우리의 인생을 하나님의 관점으로 그리는 사람이에요. өөрийнхөө амьдралыг
Бурхны харааны дагуу зурдаг хүн байх болно. 여기 두 사람이 길을 가고 있습니다. За энэ хоёр хүн маань энэхүү замаар явж байна. 겉으로 보기에는 그 사람이 어떤 삶을 사는지는 몰라요. Гаднаас нь харахад энэ хүн ямар амьдралаар амьдарч байгааг мэдэхгүй. 그러나 어떤 사람은 자신을 위한 삶을 살고 있고요. Гэхдээ зарим хүмүүс нь өөрийнхөө төлөө амьдралаар амьдарч байгаа. 어떤 사람은 하나님이 바라보는 삶을 사는 사람이 있어요. Зарим хүн болохоор Бурхны харж байгаа харааны дагуух амьдралаар амьдарч байгаа. 여러분 오늘 본 것처럼 우리 눈과 귀는 누군가에 의해서 설계되었습니다. Тэгээ өнөөдөр бидний үдсэн шиг бидний нүд болон чихтэй хин нэгний зохион бүтээсний дагуу 성경에는 그 설계한 사람이 하나님이라고 이야기를 해요. Библиэлд болохоор тэ бидний бүхий л бие эрхтнийг бүтээсэн хүн нэгэн бол Бурхан гэж бичсэн байгаа. 하나님께서 우리의 몸을 설계하셨다면 Бурхан бидний бүх биеийг тэ зохион бүтээсэн бол 우리의 인생, 우리의 미래도 설계하지 않았겠습니까? бидний амьдралыг бидний ирээдүйг ч гэсэн үүний дагуу тэ зохион бүтээхгүй гэж юу? 우리가 그것을 무시하고 내 마음대로 살려고 하니까 두려움이 있는 거예요. Бид нар энэ зүйлийг нь үйл таогоод өөрийнхөө хүслийн дагуу амьдраад байгаа учраас бидний дотор айдас байгаа. 오늘부터 하나님이 우리의 인생을 어떻게 설계했는지를 바라보면서 사는 여러분이 되기를 바라겠습니다. Тэгээ өнөөдрөөс эхлэн Бурхан миний амьдралыг хэрхэн тэ харж байгаа, хэрхэн зохион бүтээсэн гэдэг талаар боддог, тийхүү хардаг, тийм хараатай амьдралаар амьдраасай гэж хүсэж байна. 오늘 오후부터는 За тэгээ өнөөдөр үдээс хойш цагуудад 성경에서 하나님께서 우리를 어떻게 이야기하시는지에 대한 내용을 할 겁니다. Библиэлд Бурхан бидэнд хандаад тэ юуг хэлсэн байгаа вэ гэдэг талаар бүгдээр үзэх болно. 우리의 몸과 인생을 설계하신 하나님이 Бидний бие мах бод болон бидний амьдралыг тэ зохион бүтээсэн Бурхан маань 우리를 어떻게 인도해 가시는지를 설명을 할 거예요. бидний амьдралыг хэрхэн удирдан авч явдаг вэ гэдэг талаар тайлбарлах болно. 여러분 꼭 오후에 들으시고 Та бүхэн үдээс хойш хичээлүүдийг заавал сонсоорой. 하나님이 원하는 삶을 사시기를 Бас 바라겠습니다. Бурхны хүсэж буй амьдралаар амьдраасай гэж хүсэж байна. 네, 감사합니다. Баярлалаа.